Hi guys. За бүгдээрээ цааш мөчлөлтөд тавтай барил. Энэ удаагийн бичлэгээ би өөрийнхөө оройн яр сэжлэхнийхэн бичлэгийг хуваалцах тийм. За би сая ингээд гадуур яваад энэ нүрэндээ бодохтай мекаптай байна яг одоо. Тэгээд миний оройн яр сэжлэхнийг хамт хийцгээе. Эхлэе. Миний дүн. Би яг үнний хэлэхэд яг нүрээ яг цэвэрхэтэй бол ингээд зүтгэв. За таар бичлэгэн дээр гоё харагдуулахын тулд зүтгэе. Окей. Ус урдуур орж ирээд юм ядрат байдаг тэгэхгүй юу? Жим зүүж. Ноо ямар тэнэгээр харчдаг. Яг ямар тэнэг юм бэ? Эндээ зөвхөн юм амир өмтөцсөн мөтөцсөн үү? Эндээ зөвхөн юм амир өмтөцсөн мөтөцсөн. Эний чинь. Ой, эний зүүж нь тэнэг юм шүү. Би зүгээр юм. Эний зүүж нь зүг бистэй. За, одоо бүдрээ нүрээ цэвэрлэе. Эхлэе. Эм нөгөө байр сарчилгааны бүтээгдэхүүн тавсахгүй юу? Би тэрүүгээрээ танарт хамт гоё мик. Гоё арьсаар арчилж үзье гэж бодож байна. Анхны удаа ашиглаж байгаа болохоор бүдрийн бүр шинээр нь задлаад ашиглан зав. Тэр нь амин гоё аа. Аа надаа өмнө алоийн энэ айс тань арамби одоо алоийн энийг авсан. Нүр будаад ирсний хандараа нүрээ ингэ цэвэрлдэг байгаа. За энэ мицил усаар цэвэрлдэг байгаа. Хүн хат. Эд хүн. Би таард бүдээ хаанаас авсан хэлээ яваад тий. Би энийг болохоор яг Мөнгөс авч ирсэн. Нэмэн дэлгүүртээ. Би өмнө ингээд зөв нь тавьчихсан юм. Би өмнө энийг хэрэглэж байсан байхгүй. Тэгээд спирттэй тэг жоохон мөр юм хатуу тэгээ. Жохон хацаад юм хэцүү байгаад байгаа байхгүй. Гэтэ би муусан та биш. Гэтэ энэ бол үнэн. Тэгээ би энийг ингээд авч үзсэн байхгүй. Тэгсэн чинь нэг амар гоё зэрэг. Ижи там амар гоё өнөртэй зэрэг. Би нүрэ уусан нэг хүнд боддог байхгүй. Тэгэхээр бас гайгүй. Нэг аим хэрэгт болчих та. Тэгэхээр андарч байгаа бол миний ингээд тухан дээр аим батгартсан юм. Би ингээд тухайн юм уу ашиглах юм гэхэд тухайн би мөр ингээд босод ингээд цариндаас илүү хэрчилдэг байхгүй. Тэгэхээр ингээд батар гараад байгаа байхгүй. Бос. За би ингээд нүрэ арилгачлаа. Алайбрэндис ер нь бүх нүрэ цэвэрлэх юм давсан. Задлаг үзээ би одоо ингэ задлаа цэвэрлэж байхдаа амар баяртай байна. Оо, ямар гоё өнгөртэй юм уу? За камерд орохгүй зэрэг та нар ус дуугарах юм бол энэ угааж байгаа юм байна гэж ойлгоо. За та нар энэ шиг ингээд батг гараад байгаа ер нь ингээд хамгийн их үүсвэрийн заяо. Чинь ингээд ашиглаж байгаа хэлчүүрнаас чинь бас шалтгаална. Тэгээ бас дэрний уутнаас чинь шалтгаална. Өөрийн гэсэн ийм хэлчүүртэй болоод хнийш нүрийг өргөх байх хэрэгтэй. Яг бол одоо энэ миний хэлчүүр гэж бодгоо гэхэд одоо манай гэрийн дүү эднэр ирээд нэг энэ нүрээр очих юм бол манай дүүгийн нүрэндээ гадаа батга юм бол миний нүрэндээ ганаа л гэсэн үг байхгүй. Тэгэхээр бас ашиглаж байгаа хэрчүүч нь чухал. Тэгээ дэрний утаа сайн ингээд баг 7 нот нэг угаад юм уу яа. Ер нь бол тэгээд хөвчээр хөвсчээрээд юу. Хэрийн үнээр яг эдгээр аргуудыг туршаад ер нь бол болохгүй ингээд арьсан аймаар арчлаа. Тэгээд ер нь хоолны дэглэм ингээд янз бүрийн юм junk food идэхгүй амар сайн бэрж байгаа мөртлөө ингээд батга гараад ах юм бол ер нь бол чиний дотоод бие дотор чинь асуудал байна гэсэн үг. Тэгэхээр чи юм чуу амтна гэсэн үг. Айлгой. Энэ байгаа. Гэхдээ энийг би одоо төрөхгүй. Энийг би нүрээ бодхасаа өмнөх тосоор төрхөн тэр энэ ал ашиглахдаггүй гэсэн өнөдөр гэдэг. Энэ хоёр ашиглагданаа. Энэ хоёр юу вэ? Түүнээ тэгээд тос хоёр байна. Түүнээ болохоор би бодлынхаа өмнө тавина. Чам чийшүүлэх маягаар тавиад тэгээд өнөөдөр орой унтахтаа болохоор би энэ зүрийн тосыг дүрхээд чийшүүлэх үднээс энийг тавина. Тэгээд энэ болохоор бас маскны оронд тавьж болох юм билээ. Оо, ямар гоё зүйлгийн ёо ямар гоё зүйл юм бэ? Яа миний арьс бүр тавьширч байгаа хэрэг үү? Би миний ингээд хэргэлдэг тосмос дууснаас эхлээд би ингээд нүр угаачаал тэг ямарч тос төрөхгүй удаад засахгүй юу? Тэгсэн чи одоо ингээд гоё тос төрөх юм миний арьс гоё цаг гоё л хаа. Тэгээд ингээд айгуул батгах гэрчихгүй юу? За би гоё тосоо төрөхчлээ. Одоо бүгдээ тооны төрөх үзмэр ах юм үзчих үү? Яа гэв тий. Бүр ингэж тотхон хартаа бүр ингэж би бүр өөрийгөө харж байгаа даа. Ой, хэвээ би нэг ерөөсөө спонсор эдтрэлтийг хүсэж юм аа. Б
би ерөөс боосолгоо ямар ч тийм мөнгө авч тандс сурчилсан болго. Гэтэ би өөрөө ингэ туршиж үзэн зөө. Тэгээд нэг жилийн дараа мараа эсвэл сарын дараа ингэ над дээр өөрчлөлт гарал танарт хэлээ зөө. Энэ сто гой бүтээ түмэнэ танаар аваарай гэж хэлээ. Тэрнээс өмнө би таныг аваарай маарай гэж хэлэхгүй. Oh my god. Давай. Тарара. Энэ гайгүй хэмтэмээс ахгүй энэ алгай хэдэлээ 16,000 л 12,000 ч л ямар ч төр авчихсахгүй. Маск дандаа аваад түрхэд байна гэдэг чинь бол маск чинь нэг дор хаяж 2,000 аваад. Тэгээ ер нь бол чи 7 нот 3 удаа тавилаа гэж бодход ер нь бол энийг авч юм бол чи ингээд маскны орондоо нэг түрхэд яваад гэж болно гэсэн үг. Тэр аим гоцлцсан үүс. Йоо ямар гоё юм бэ тийм. Энэ бүр хамаа гоё нэртэй бүтээгдэхүүн юм байна. Нэг авч юм бол. Йоо ямар гоё. Oh my god. Та болно бол. Ямар гоё юм бэ? Та нарт миний ярьс ингээ гоо гэлтхэн дээ нү. Дуусчлаа. Ингээ л ярьс ашлахаа бол. Ихэд бол ярьс ашлахаа дууссан. Гэхдээ би юм гоо ярьс ашлахаа нэгшлиг хийж байгаа юм чи та нарт бас гоё. Маск түрхий харуул яа. Би энэ вазлин амар их хэрэгэлдэг заяо. Энэ вазлина чи юу н хаа чи хэрэгтэй ба надаас вазлин мэдчихээс тээ. Инглэвэслийн. Надаа ингээд энэ олон бүхтэй түүнийг авсан чинь надаа гоё юм маск өгсөн. Одоо зүйлээ би танаар зориулаад энэ маскыг түрхий. Хар маск түрхтээ яадаг вэ? Одоо энийг ингээд авангууд тартаа энэ бүр ингээд амар юу хаар тэмүүд энд нь үлдээж тэ тэрийг ингээд дараа удаа түрхэх гэж та мэддэг үү юм бэ? Үнэн ямар гоё маск уу? Тэн амар хотны амар хүлдэж байгаа байхгүй юу? Тэгэхээр би энийг маргааш ашиглаж болно гэсэн. Тэгэхээр та бити доторх юм ингээд маск төгч хаяа дотор нас ингээд гоё энэний гоё шүүс гэж ш. Бидсэн үлдсэн мэт ш. Өдөр баяртай. Миний бичлэгийг үзсэнд баярлалаа та бүхэн. Дуустал нь үзсэн та бүхэн яалагч ч. Баярлалаа.